Манай нөхөр надад 2:30 тарна гэж хэлсэн. Одоо цаг 3 болж байна. Бид хоёр бид хоёр өнөөдөр үзэл хүрсэн. Тэгээд би үзэлтэй тарах цагтаа харуулаад ирсэн. Боломжлын дараа буцаад ирсэн чинь бариста болсон байсан юм аа. Кофе ч юм кофе гол оон үстэй. Нэ. Манай нөгөө нэг супервайзер барих гэж нэг 10 10 минутын дараа дуслаа гэнэ. За, Ирэхээр яриа. за. Юу дараа чи Түгжрээд байна гэнэ. машинтай хүн юм уу? Тийм ээ. Ямар гоё юм. Машин цуудаг гэдэг бүр машин барьж байна. Лондон машинтай амьдардаг. Уул нь Тэгээд чамтай адилхан ажил хийх юм уу? тийм надтай адилхан ажил хийдэг. Манай машин хаана вэ? Манай машин хоёул чи визэндээ Тесланы мөнгө өгчдөг үстэй. Визэнд мөнгө өгдөггүй бол машин барьмаар л шүү. Би өгөн микрофон авчирсан шүү. Чиний яриа сонсдмоо? Гарч байгаа л яа. Гарч байгаа л бичээ. Нөө бичлэг хийгээр бичлэг хийсэн ба. Ширхчээ. Чи юу? Юу зүгээр л шүү дээ. Ашгүй. Нөгөө ресторанд ажилладаг байхдаа яагаад юм шүү дээ. Гарч байгаа тайлбарлаж өгье за. За, 5 5 минут. За. One eternity later. Манай нөхөр надад 2:30 тарна гэж хэлсэн. Одоо цаг 3 болж байна. Дараачихын супервайзер нь хоцроод байна гэсэн. Нөгөөдөг чи нөгөө хувцас өмсө гараад ирсэн. Энэ амар сонио. Яг 6 жилийн өмнө, бүр яг 6 жилийн өмнө, 6 жилийн өмнөх 11 сарын дундуур хоёлоо Камденд амьдардаг байсан. Гэхдээ энд нэг бичлэг хийж исэн. Би дугуй ундаг болох гэж байгаа, ингэх гэж байгаа, тэгэх гэж байгаа гэд. Дугууны дэлгүүр Дугууны мөлгөөр дэлгүүрт орсон орсон. тий. Тэгсэн чинь тэр дугууны дэлгүүр маань энэ Amazon байсан шиг санагдаад байна. Тэгээд тэгсэн чинь бит хоёр Энд яасан бэ автобус гэхээр хүлээж исэн тий. Энэ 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 автобусын буудлын дээрээс хүлээж исэн. 6 биш 5 жилийн өмнө. Төгчээ идэх юм. Би энэ тавьдаг. Эвдэлж чадахгүй юу тэгээд. Дугууга бүртгүүлдэг гэж хэлсэн шүү дээ. Аппликейшн татаад дугууга бүртгүүлээрээ. Арай нэг тэгэл идлээ. Ой най най. Тэр ингэ сая бэр үзээ. Амар тийм базар. Нэг автобусны буудал шиг юм 800. Зөвхөн автобусны феррээр авч явдаг. Тэр нь болохоор сарда 17.80. Тэгээ миний 30% хөнгөлөлтөд бараг 14. Миний хөнгөлтгөө. Хөнгөлтгөө. Өө тэр автобус ирсэн. Одоо бодвол ирэхс л үзэх байх та тий. Энийг Энэ ягаад юу н амар сонирн байгаа вэ гэсэн чинь одоо би хаана ажилладаг вэ гэсэн чинь энэ барилгын нөгөө талд нь энэ энэ барилга. Гэхдээ нөгөө талд нь ажилладаг. Үгүй юм амар сонир юм аа. Тэгээд тэгээд тухайн үед чинь буудлын ажилладаг байсан 6 жилийн өмнө. Энд ажилладаг хүмүүс хөлөө угаасан. Оронд нь би ажиллаж байгаа. Өнгө нь тоолдгүй юм тий. Тэгсэн чи хөлөө угалсан тэгээ. Алчуурн тэр байна, дааван тэр байна. Энэ байна, дэрний уутан тэр байна гэж тоол. Чиний бичээд Тоолол тоолол өдөр өдрийнхөө тоо гаргал. би дамартаа нөгөө буудал нэг хөнгөө. За за. Өрөөрөө ороод бичнэ гэж. 800 ороод. За за see you. Ийм ажил хийдэг. Энэ сайхан цэвэрлээд ажтай. Буудлын ажилладаг Байжгаад дараа нь буудлаас чинь ковид болоод, тэгээд ажилгүй болоод, тэгээд ажил байхгүй сандарж агаад гал тогоор ороод, гал тогоонд ажиллаж агаад, тэгээд бариста болсон. Coffee shop д ажилласан. Энд орсон. Тэгээд энд ороод 3 жил болж байна. Тэгээд яг 6 жилийн өмнө энэ дэлгүүрд, одоо гэхдээ дугуйддаг болсон шүү нэрээ. Дугуй унсаар л байгаа. Дугуй унсаар Тэр чинь байгаа. дугуй ундаг болоо 6 жил болчих юм шүү, тий. Дугуй ундаг болоо 6 жил болж байна. Тэгээд гүйдэг болоо жил болж байгаа. Дугуй ундаг болсноос хойш турс, дугуй унаад нэг амар тураагүй. Тэг гүйдэг болоод бол сурсан. Тэг хоолт моол зүр нь амар шинэ хүн болсон. Зя. Бид хоёр өнөөдөр Өнөөдөр дэлгүүрснэ. Ягаад? Булангийн шинэ жил энэ жилээс plus one гээд шинэ жилээрээ эхнэр нөхрөө авчирж олно гэсэн. Тэгээд би энэ жил явах очих гэж байгаа. Анх удаага. Тэгээд өмсөх захгүй гэж. Тэгээд өмсөе доо гэж бод. Өмсөе доо гэж бодож байна. Аа, тэгээд юм явах гэж байна. Тэгээд дэлгүүрсэн. Дэлгүүрснэ. За, явцгаая. За, явъя. Аль дэлгүүр орох юм? Oxford Street л орт. За. Энийг тийм уртын дуу сонсогдоод байгаа юм шиг сонсогдоод исэн чинь гайхаад битээр хүрээдэр л. Яг хөө бишлээ л та. Тэгтээ яг тийг сонсогдчих. Тий, сонсогдчих. Та нарын майхнуудыг юу гэж бодож байна? Энэ бол бас Лондон хотын төвд гэр оронгүй хүмүүс энэ унтаж хавар чинь яаж идэл бүр амар үнэтэй шүү дээ, байр. Өрөө мөрөө чинь 2500 3000. Өрөө юу? Тийм, гой гой өрөөнүүд тэгж л байгаа шүү дээ. Йоо, тэгэхээр одоо удахгүй нүүх гэж байгаа, бас нүүлтийн талаар ярина. Одоо ер нь 5 жил завсарласан юм, энэ хооронд юу болсон гэж баг багаар яригдана. Тэгээ юу юу ярьж байна? Нэг хэсэг юм үгүй, энэ хотын төвдгөөс амар үнэтэй. Тэгээд энэ гарууд чинь нөгөө Hyde Park-ын тэнд байж байгаа. Тэгэнгуутаа ийшээ ирээд байчиж байгаа байхгүй юу? Аха. Юу гэсэн үг вэ, хотын төвд ээ. Тэгээ сайхан майхандаа л тэгээд одоо шийж бааж л гарсан авсан юмнууд. Тийш тий. Йоо, тэгэл танаа манах руу орохгүй л лайтад идэх тий. Тийм, ордон ш тэгээд. А, бид нар чи нөгөө homeless friendly, бид нар Тийм үгүй үү? гэж хэлж болохгүй. Тийм үү? Ягаад гэсэн чинь манай компани энэ жилийн зорилго гэр оронгүй хүмүүстэй Туслах юм уу? тэмцэх гэдэг нь юу? Нөгөө туслах яах вэ гэхээр нөгөө 0 молоор үйлчлэх гэж байгаа байхгүй. Йоо. Тэгсэн нөгөөдөл нь Тэгээд бид нар ядчих. зүгээр орохоор customer only гэдээ оруулахгүй үсттэй. Тэгсэн чинь Starbucks бол хамаагүй. Аа, за. Тэгээд тэгсэн чинь манах юу заяа. Тэгээ нөгөөдөл нь ингээд хүн шиг багаагаар шавчих авчихгүй. Амар зааваа 0 шиг л нэгт. Хоёр талахоор юу яадаг. Үнэр нь амар. За, Oxford Street-ээр явж байна. Юу л энэ хүн байна. Ирэний захт явж байгаа юм шиг. Аа, нэг Ирэний захаар явж явсан юм шиг. Амар олон үнэтэй. Яг нэг удаа л хальт явсан шүү дээ. Харин Нэг Christmas болох гээд хүмүүс их shopping хийгээд. Тэгээ дээрээс нь ажил өнөөдөр хагасаа өдөр. Тэг хүмүүс амар ихтэй. Манай гэрлээ тавьчихсан шүү дээ. Тийш нэрээ Christmas-ын гэрлээ тавьчих. Тийм, анх ингээд Америкаас ирчээд энд энэ юунд тасахгүй. Ингээ дэлгүүрүүд нь ингээд нэг сонин захтаа нэг Монголдо тассан. Зайтай майтай. Тэгээ эн чинь нэг тийм сонин. Энэ Гадуур талаач юу? энэ талаач нэг Timberlandтай, жоохон явж байгаа ч дахиад нэг Timberlandтай. Тэгэл ингээд нэг дэлгүүрүүд нь давхцаал байдаг. Тийм болохоор нэг анх амар сонин байсан. Одоо чинь энэ Uniqlo-той гэхэн гут дахиад нэг 10 минутын цаана дахиад нэг Uniqlo байгаа. Тэгж мэгээд өнөнгут нь амар сонин байдаг байсан. Надаа ингээд гадуур явж дэлгүүр итгэх нь амар төвхтэйсэн. Чи ажил байн гор орчин тий. Тий. Тэгэл нэг зүйл орохын тулд гадуур яваад, бороонд ороод, тэгсэн өөдөх рүү нь ороод, mall дотор бол айгүй амар штэ. Тийм, ингээл амар олон хүнтэй тэгэл. Тий. Карманы улгаан мулгаан амар ихтэй яж. Одоо ингээд миний утсыг шүүрэл аваад явах боломжтой. Тий. Утас айгүй шүүрнэ. Электрон дугуйтаа утас шүүрдэг болсон. Тухайн үед нэг электрон дугуй бага байдаг байсан. Одоо электрон дугуй амар ихтэй болсон. Тэгээд Тэгээд өмнөгөөд бол тий, тэгээ хурдан дуугаар гүцчихэд утас шүүрээд Yung aking тийм аа. авчдаг болсон. Тэгээд Карма хот нэг хулгай хэвээрээ л байгаа. Зүүн Европын нэг гарууд чинь хулгай хийдэг болсон л байсан. Энэ ямар дэлгүүр вэ? Ээж нь юм. Энэ хавар зодон болоод байгаа юм шүү. Тэнд орилон чарлаа. Цус үзье, цус үзье. Ой. H&M-с юм авна гэж байх уу? Байхгүй. Christmas. Байх уу? Чи өмсч үзсэн чи юу байсан? M&S? Zara. Zara. Энэ TK Maxx шүү дээ. За, энэ TK Maxx орж үзье. Тэр нөгөө нэг амар гоё палажны Аль дэлгүүр. вэ? Тэр үү? За Тэнд за орой очиж. Үнэтэй л дээ. За. Яг ороод үзье. За. Хулгайлчих уу? Йоо. Чи өмсөө гарч. Ингээд одоо жишээ нь Нөгөө гэрэл юу, лассан. Жуулчид юу лээ Лондон амьдардаг хүмүүс түүр явдаг уу? Нөгөө төв гудамжаар нь явдаг уу? Хажуудлын жижиг гудамжаар нь явдаг. Жижиг гудамж нь болохоор хөнгөө. Тэгээ одоо жишээ нь бол ингэж эргээд нэг блокны дандаа 10-аар нь явдаг. Тэгэж эхэлсэн бол чи бол Лондонор болсон гэсэн үг. Гэтэ тэгээ дэлгүүр авах гэж байгаа чи ялчгүй ингээд төөр нь яваад байна л та. L LV Fendi эднэр биш. Оо тийм шүү дээ. Энд тэгээ хэд их хүн. 1000. Мориг мориг үн хэд юм бэ? 3 4 3400 4000 төгрөг гэсэн шүү дээ. Оргин. Оргин ч Хүн байх. бэ? Ямар их хүн бэ? Энэ дэлгүүр чат чи яаж ирсэн юм бэ? Йоо. Ямар ч дээш харах юм шиг байна. Women's week. Men's world. Костюм пижак авах гэж орж ирсэн. Гэхдээ явж явж өмд авах гэж байна. Гэрийн өмд угаасаа юу дусцсан. Хугацаа дууссан гэж. Тийм, чи дэрэмтчихээ. Өө тийм шүү дээ. Тэгээд энэ джинс өмд нөгөө турцсан. Турцсан чинь джинс өмд авах болсон. Тэгээд энийг авт юм л өмсч үзэх гэж байж байна. So. See ya. Гарч байгаа дэрэг. Ариусан. Гэрэл ассан. Йоо, багт шингэх газар үнэхээр Өстө амнуудаас шал өөр юм авчаад гарч ирж байна. Амьс мамс ч авцсан баг харин шиг. амьс гэрээ өмд өмд ч шиг авчихж байгаа шиг. Уг нь Nike орж нөгөө нэг гүйлтийн юу авъя гэсэн. Одоо би гүйтэх хүн болцсоос аахгүй. Тэгээд гүйт гүйтг юм авах гэсэн ч бас арай л үнэтэй юм а. Харж байгаа хямдрал үзье. Нөгөө бороо ороод байдаг, бороонд гүдэг юм авчих санаатай. Хоёлаа тэг алцаад энэ энэгээр явж байгаа жижиг зам руу орох уу? Би да ёо ёо. За тэргээр очиод аялчих. Амар их хүнтэй. Зэ гэрэл гоё харуулсан. За. Яна. Одоо би нэг төрөх юм бол олохгүй шүү. Үгүй ээ. Хаана байна? Тэр явж хоол идэх гээд явж гин өсөж гин. Ямар хурдан явт Би юм бэ? өглөө эрт ажилласан. Намайг алдсан мэдэхгүй. Тэгээд бас шээ сүрж гин. Тэгээд шээчээд юм идчихвэл бас гоё болох гээд байна. Харж амрыг. Өтө өдөрж ингээ ажилласан. Йой. Хоёлаа нөгөө талаар нь явсан бол гоё гэрэл асаах харуулах байсан юм байна те. Тийм би тэгээд сая Чи- гэрлийг хальт харуул. Доош харж явахгүй бол энэ орон гэргүүн мөнгөж энэ зөгчвөө. Оо за. Энийг дараа нь хурдлуулнаа. Одоо хоёлаа тэргээр баруун ирэх чи. За. Зэвүүн үнэртэж байна. Хоолоо. Үнэр оруулж болдог байсан бол. Үнэрийг бичлэгээр Тий. хүргэж болдог байсан бол Гэхдээ нөгөө заримдаа муухай үнэр яадаг. Гэтэ энэ бол одоо гоё үнэртэж байна. хоол үнэртэж байна. Вокны үнэр байсан сая. Ямарсан л гоё гоё хоолны үнэр үнэртэж байна. Энд нэгээр арабууд нэрээс амар Arabian Dream үнэртэй усаа цэцдэг. Бас амар хурц хурц үнэртэй шүү дээ. Гэхдээ бас нөгөө муухай үнэртүүлээ явж байснаас нөгөө хурц үнэртэй бас хамаагүй дээ байт юм да. Арай л тийм. Харин Гэтэ бүр нэг тийм амар нялуу нөгөө нэг body spray-нууд байдаг шүү дээ. Тийм юм Body ингээд spray. Body spray. Body spray аа. Тэгэхээр бас амар хэцүү биш бүр ингээд толгоо өвдөөд. Бид нар нөгөө нэг байнга амар хурц үнэртэй бас яг цацаар агаад нөгөө хамрныхын үнэр мэдрэмж нь яатсан уу? муудсан байт юм шүү. Хоол идэх гэж байна. Үлсэж байна. Энэ болохоор ГГХ-ний карт гэсэн тэр картаар нь юу поинтоор нь өнгө хоол идэх гэсэн. Өнгө хоол идэх гэж. Тэгээ асуут хийж болох наа. Өнгөө хоол ичээ сайхан л их л бэзи газар байна да. Аргагүй сооход юм чи тийм. Яадаг гинэ? Нэг өөдөөс хараадах юм. Энийг Ийм хаана хадгалдаг вэ өвдөө? ийм гоё харагддаг. Хаана хадгалдаг болоо? Түрүүнийг хальт харуулцаа байдаг. За за. Аа ёо.